Нээрээ ийм сайхан одоо царайлаг, ийм сайхан би хаа одоо ийм гоё аа Монголын одоо нээрээ сор болсон ийм залуучууд одоо хийж харагдаж бас байна. Уран бүтээл надад амжилт хүсье. Баярлалаа. Танд ч гэсэн амжилт хүсье. Танд ч гэсэн амжилт хүсье бас. Нэг өнгө өнгөтэй. Борооэдо. За, ямар ч байсан баяр хүргэе. Баярлалаа. Хэдэн тийм аав? Тавыг л Тавыг авах тийм. Тэгсэн чинь дөрвөн шүүх байсан тавыг авчих шиг боллоо тэр гайхаад. Тэгэхээр үзэгчид тийм байна. Бас Баярлалаа. Ямар гоё юм бэ, баярлалаа. Бас хичээж хүлээж авна гэж бас бодоогүй, сэтгэл аягүй өндөр л байна. Миний анх удаагаа арьс махны завсар гарлаа сая. Энэ цөөхөн үс маань бас босчлаа. Дэлхийд миний мэдэхийн гарын 5 хуруунд нэг дүүрэхгүй цөөхөн хамтлагууд байдаг. Тэдний тоонд та гурав бол орчихоосоо гэж би маш их хүсэж байна. Маш их таалагдлаа. Орох байхаа. Баярлалаа. Та гурав нээрээ одоо найз бүр ах дүүсээс дутуугүй болоо байлгүй дээ. Тий, хүмүүс заримдаа болохоор ингээ хүмүүс чинь хаяа. Ах дүү гурав юм уу шиг. Тэгэхээр чи ах нь юм болох гээд байгаа чимээгүй. Өндөр нь. Би хоёрын хэн дүү нүү гэж бас яригдаад гээд байгаа. Шүүгчдээс хэн нь илүү таалагдав? Чимгээ эгч, Дэги эгч хоёр маань те. Монгол яагаад тэгж хэлж байгаа гэхээр бидний доторх зорилго маань дэлхий рүү гэдэг юм уу, Ази руугаа, Монголдоо Ази руугаа тэгээ явах мөрөөдөлтэй болохоор тэр мөрөөдлийн маань үзүүр атгуулсан юм шиг мэдрэмжийг Чимгээ эгч маань эзэн л. Тийм болохоор Чимгээ эгчдээ баярлалаа. <laughs> За, 100 сая төгрөгөөр юу хийх вэ? Магадгүй манай Вайзлан монголчууд шоуны ялагчид болчвол. Тэгээд гоё байна уу? Аймар том ажиллаад гарсан юм чинь бас амралтанд явна. За, баярлалаа. Амжилт хүсье.